Гадаад харилцааны яамнаас цаг үеийн байдлаар мэдээлэл хийлээ. За тусгаарлах байрны нөөц боломжийг харгалзаж үзээд эхний одоо тусгаар үйлчлүүлэгчид ирсэн иргэд эхнээсээ гарч байгаатай холбогдуулаад энэ сарын одоо 1-р сарын 15-ны өдөр Солонгос улс руу нэг удаагийн тусгаар үйлчлэл хийхээр боллоо. Энэ шийдвэрийг Улсын онцгой комиссын шуурхаас холдоогоор шийдвэрлэж одоо харилцааны яамд болон Улсын онцгой комиссын шуурхаас таад чиглэл өглөө энэ бэлтгэлийг одоо хангаад эхэлсэн ажиллаж байна. Тэгэхээр энэ нислэгээр бол 11 сарын одоо нислэгүүдэр ирэхээр тийзэн баталгаажаад байсан иргэдийг тэргүүн ээлжинд авахар төлөвлөж байгаа. Тэгэхээр тусгаар харны нөөцтэйгээ уялдуулаад энэ нислэгээр 150-160 орчим иргэн ирнэ. За өөр нэг одоо асуудлаар тайлбарлахад одоо сошиал орчинд өчигдөр шөнө одоо Улаанбаатарт газардсан нислэгтэй холбоотой бас ташаа зарим мэдээлэл явж байна. Энэ дээр залруулах хэлье. Нэгдүгээрт энэ бол Мьяд компани ачаа тээр карго нислэг байгаагүй. Тэгэхээр Америк нэгдсэн улсаас Монгол улс руугаа элчин сайд яа. Өнгөрсөн хугацаанд томилтын хугацаанд дууссан дипломат ажилтнуудаа буцаах. За түүний оронд одоо тэдгээр ажилтны оронд томилогдож шинээр ирж байгаа дипломат ажилтнуудаа авах хүсэлтийг бол гадаад харилцааны яам тавьж ирсэн. Тэгэхээр дотоод дүүс нөхцөл байдлын холбоотой бас энэ асуулыг хэрцэнгоос хойшлуулж ийсэн. Тэгэхээр Америкийн засгийн газар өөрийн дипломатуудаа одоо тээвэрлэх асуудал дээр одоо Монгол иргэдийг татаа авах ажиллагаа зохион байгуулж байгаа одоо энэ Улсын онцгой комиссын ажил хөнгөлтэй хамтаад иргэдийг тусгаарлах байранд нөлөөлөхгүйгээр нэгдүгээрт хоёрдугаарт Монгол иргэдийг авчрах онцсонд суудл авахгүйгээр буюу Мьяд компаниг одоо дэмжиж байгаа манай улсын одоо үндэсний тээвэрлэгч компаниг дэмжиэд хөсөссөн ийм нислэг байсан шүү гэдгийг бас олон нийтэд хэлхийг хүсэж байна. Энэ нислэгээр бол Америкийн одоо элчин сайдын яамны 30 нэгдсэн үндэсний байгууллагын одоо 3 ажилтан дээр нь Монгол 5 иргэн ирсэн. Энэ 5 иргэнтэй холбоотой асуудал яагаад үүссэн бэ гэхээр 2 иргэн 12 сарын 25-ны өдөр Сөүл рүү нисээ, нэг нь Солонгос улс руу нэвтрэх, а нөгөөх нь Америк нэгдсэн улс руу зорчихоор төлөвжсэн зорчигчд байсан. Харамсалтай нь тодорхой ус зөрчлийн улмаас тухайн улсууд хилээрээ нэвтрүүлээгүй буюу Солонгосын одоо Инчоны онгоцны буудлын дээр ингээд Солонгос руу нэвтрэхгүй нутаг буцах нислэггүй ингээд 10 гаруй хоног гаццсан байсан. Тэгэхээр олон улсын иргэний агарын одоо тээврийн журмаар болоо Инаад гэж нэрлэдэг нэвтрүүлэхгүй зорчдог. Энийг бол зайлшгүй одоо тээвэрлж ирсэн компани буцаах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ хүсэлтийг бас Мьяд компаниас одоо тарилцааны ямаар дамжуулаад Америкийн талд бид Америкийн элчин сайд яамд албан судлаач шуур өсөлт тавиад ингэж авсан. Өөр нэг эмч болвол хүнд өвчтний улмаас Солонгос улс руу эмчлүүлэхээр явсан хүний хүрж өгсөн эмч байгаа. Ажлын зайлшгүй шаардлагаар хүрж өгөөд ирж байгаа. За хоёр хүний асуудал бол олон нийтэд бол их явж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг тодтоход хэлэхэд ар гэр нь одоо эрүүл мэндийн маш хүнд нөхцөл байдалд байгаа. Хүнийг сахиураар явсан ийм хүн ирсэн шүү дээ. Үндсэндээ 5 Монгол иргэнийг гадаад улсын захиалгад нислэхээр одоо авчрах хүсэлтийг дипломат шугамар тавьж ингэ шийдвэрлүүлж ирсэн гэдгийг зөв ойлгороо. Тэгээ энэ хүмүүс нийтдээ ирсэн 38 хүнийг бүгдийг нь Кемпинский зочдод тусгаарлсан байгаа.